За одоох юм хүүхдтэй хаа. За юу ярьдэм бэ? За нэг үндсэн нэг 5 6 асуулт байгаа юм. За 6 ч үргэлжлүүлээ 5 асуулт байгаа. Тэр асуултанд л хариулаа явчих. Тэгээ ерөөсөө тэр асуултыг л хариулаа явцсан байхад тэр дундаас л хосын жор гараад ирэх хэрэг. За за за. Та хоёр Монгол одоо хэр удаж байна наа? Одоо 5 дахь жил рүүгээ ороод явж байна. Монгол руу ер нь хизээ буцах бодолтой байна. Аа, ер нь жил гарan болоод. Жил гарan болоод бүр мөсөн буцсан. Оо, за за за. Хоёр яаж хэр удаж байна? Хоёр нэг яг ирснээсээ одоо нэг сар жил 2 жил болох чинь. Гэтэ дундуур нь Монгол явснаа хасуул нэг жил хагсал. Оо, за за. Окей. За за. За, бүтээр билээ. За. За. Баяр үзүүр юм биш үү? Арай. Хойло анхаарах байх юм. А эсвэл хэр ирэх хэлэх юм уу? За. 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 Оо, за. За, эхлэх үү? За, бичиж жоох юм ашиглаж. Сайн байцгаана уу ихэнх мөндөд үзэгчтэй. Хосын жор нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. За тэгээд хосын жороо эхлэхээс өмнө үзэж байгаа үзэгчд та бүхэндээ болон орж байгаа зочдтой шинэ оны мэндийг бас хүргэж байна. За тэгээд удахгүй шинэ он гарах гэж байна. Тэгээд шинэ оны өмнөхөн энэ дугаарыг хүргэж байгаа учраас зориулсан би юм гоё улаан зангаа зүйлээ гэж. Амар улаарч байна. Тэгээд за тэгээд энэ удаа манай хоёр хос маань Америкийн нэгдсэн улсад байгаа. Тэгээ Америк нэгдсэн улсаас яг энэ цаг мөчид холбогдоод бид хосын жордоо өрн оролцуулаад байна. Тэгээ манай жүжигчин Дөлгөн гэр бүлийнхээ хамт орж байна. За энэ өдрийн мэндийг хүргэе. За манай энэ өдрийн мэндийг хүргэе. За. За наамурчин сонь сайхан юу болж байна вэ? Шинэ жилийн уур амьсгал бол жигтэй хий сайхан ороо илгүүдээ тий. Манай нөхөр ингэ Адыг хотлоо нэг. Нэт камер арчаар хотлоо нэг. Чиглүүлээ. За. Тэгээ шинэ жилийн уур амьсгал болвол орсон байна, орсон байна. Битээс тэгээ арай. Аа гоё хоёрыг харчааж байгаа харамслаа бас гоё шинэ жилийн уур амьсгалтай байдаг байж гэж харамслаа. Гэтэл хаах. Ер нь гадуур тэгээд гоё гацуулчихсан. Гэтэл энд нөгөө нэг өвөл олдгоо хүүтэрдэггүй болохоор жоохон настрийн багтай. Тэгээ ирэх юм уу таа юу? Дулаахан байгаа гэсэн үг. Жохон ирэх юм уу таа нэг хідэн гэрлэл бай. Одоо хідэн градустай байгаа юм аа чи? Одоо энэ чинь нэг 14 5. 14 5. Нэг айхтар бас хөт. Одоо энэ бороо тийм л тийм шинжилнэ. Тий, огт талахгүй. Тэгээ яг нэг 3 цаг гарын яваад нэг газар лег тахоо гэдэг газар очиод тэнд нь болохоор ингээд битүү цаснас бай байдаг. А яг эндээ болвол өвөл одоо яг борооны юм уу? Зүг зүг. А юу Америкийн аль хотод байгаа вэ? Сан Франциско. Оо за за. За тэргээр сонь сайхан ер нь монголчууд хэр их вэ наагурч? Сан Франциско чинь нийтдээ нэг 6 өвшөө. Энд чинь нөгөө Сан Францискогийн хот байгаа. Тэгээ хажууд нь баахан жижиг хотууд байгаа шүү дээ. Беркли, Оакланд, Пало Альто, Сан Хосе гэх. Тэгээ нийтдээ энэ Идрийн бүгднгийн Бэрэ гэж нэрлэв. Тэгээд энэ Бэрэд чинь болохоор нэг 4-5 мянган монгол байдаг юм уу та? Оо, зөндөө байд юм биш тээ. Тийм, ер нь бол нэлээ юм билээ. Би баг 6 мянган гэж сонсож байсан. Ер нь бол тэг яг баттай тавнаас мэдгүй ямар ч хэлсэн нэлээд хэвчээ 5000 хэвчээ. Аа за за. Тэгэхээр наа чи өндгөө олчихж ирэх хэр вэ? Америк одоо хүмүүсийн их мөрөөдлийн газар шүү дээ. Мөрөөдлийн газар гэж чадчих дээ нөө. Тэг яг миний хувьд бол ер нь бол мөрөөдлийн газар гэж хэлэхэд болох байха. Тэг би яасна. Бүх боломжууд нь байгаа дээ. Энэ боломжуудыг ашиглаж чадах юм бол мөрөөдлийн газар мөн. Ажил хийн ажлынх нь одоо юу гэдэг нь
ажлын үйлсийн яг яг зөв үнэлж чаддаг гэж юу? Тэгээд одоо яг үнэ одоо ингээл бас амар атархмаар юм аа. Би ингээ өнөөдөр сургууль дээр нэг кино зохиолчоор сурдаг одоо кино зохиол бичдэг залуутай танилцаад тэгээд ингээ асахгүй юу чи ер нь зохиол дээр бичдэг зохиол худалдаж авал гэж дотроос хэм бодлоо худалдаж аваа л да. Гой зохиол худалдаж авал чадвал гэж тэгсэн чинь нөгөө төч чи инээгээл чи зохиол авахгүй юм авахгүй юм аа. Гэхдээ ер нь би зүгээр ханшийн мэд гэсэн чинь 40,000 доллараар а хамгийн багадаа гинэ ерөөсө хамгийн хямдах нь тэгэж гинэ энэ бол амар муу үнэлгээ бараг л ингэж авахгүй гэхдээ Amazon чинь бас нэг юм зүгээр зохиолыг авдсан байх шүү дээ худалдаж а тэгээд Amazon зөвхөн тэр зохиолоо авахд 250,000 доллараар зохиолыг авдсан байна а тэмүүтэ тэр зохиолоор кино хийхээр бол дахиад 250,000 доллар гэдэг чинь ерөөхдөө 500,000 доллараар зөвхөн зохиолоо зардаг юм байна л та тэгэхээр энд зүгээр л одоо юу гэдэг нь те үнэхээр хилтэй устай яг энэ нөхцөлд нь гараад ажилтдаг бол зүгээр ёо өөрийгөө өөртөө хангалттай үнэлүүлэл жилдээний зохиолоо биччихэл тэгээ жилдээний хоёр зохиол зарцсан байгаад тэгээ барыг тэгэл амьдэрчих юм аа тэгэл тэгэхээр ер нь бас их гоё хатаархмаар те юм нэг энэ чинь америкчуудын жилийн дундаж орлого 100,000 доллар гэж яваад байгаа байхгүй юу зай Тэгэхээр чинь зохиолчд бол ер нь кино урлаг энэ урлагийн салбарынхан бол бас л амрах шиг байна тийм. За за нэг юм их хөл байна гэж үү. За одоо ингээ хосын жорынхоос үндсэн асуултанд орё. За тэгээд энэ удаагийн дугаар бол одоо хүмүүсийн маш их бит хоёроос одоо тоорыг оруулах гэж цагаан юм бэ. Бит хоёр айгүй цагаан байна уу? Энд нөгөө цас олцсон учраас цагаан байгаа. Тэгээд нөгөө маш их улсууд нөгөө хүсэл тавьсан учраас тэр улсуудынхаа хүсэлтийг хүндэтгээ. Дээрээс нь тоорыг бас шинэ жилийнхаа тусгай дугаарт бас оруулж байгаа юм шүү. Тэгээд тоортой ийм гоё одоо хүсийнхаа жорыг хуваалцах одоо тэр болцоог олгосон үзэгчдийнхээ өмнөөс баярлалаа гэдгийг хэлье. А тийм манай хосын жорд маань үндсэн 5-6 асуулт байдаг. За тэгээд эхний асуултыг манай дэлгөөний өмнө танилцуулна. Энэ удаас айгүй сонир тохиолдол болж шүү дээ. Өмнө хосын жорд ч одоо хоёр төвшөө хоёр удаа орж исэн бол энэ удаа хоёр дэлгөөний зэрэгцээ суугаад орж исэн. Анхны удаа нь. Тий. Та гарэ. Нэрээ маш их хүмүүс юу ирсэн те мессеж ярьж ирсэн комментар фейсбુક ютуб инстаграм ер нь амар их хүмүүс хоёрыг битсэн байсан. Би тэгэхээр би хоёр хамтдаа бараг зөндөө л амар. Бараг ингэж утсан. Намаач чи бараг хамгийн их одоо нөгөө жарыг нүцмээр байгаа хүнээр бараг та хоёр байсан. Хамгийн их нэр нь байсан нь. Тэгэхээр одоо өнөөдөр ингээд орчод маш баяртай байна. За манай ихний асуулт бол а хацалганы асууж байгаа. Тэр ерөөдөө хүмүүс бол ингээд олон жил ингээд олонний өмнө бэйс учраас баг мэдж байгаа. Яаж танилцсан ч гэдэм үү эсвэл хоёрын харилцаа ер нь мэддэг байх. Гэхдээ өнөөдөр бас нөгөө үзэж чадаагүй мдээгүй байгаа гадаадад бас байгаа маш олон үзэгчтэй байдаг. Тэгэхээр тэд нарт бас зориулаад бүх хүмүүстэй зориулаад анх яг хаана хизээ яаж танилцсан тий? Анх хамгийн гол нь бие биенийг хараад ямар сэтгэгдэл төрж исэн бэ тий? Хараад дурсан уу? Эсвэл яг тэр дурлал жан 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 болж исэн тэр өмөчөөл эргээд нэг дурсахгүй юу гэж асуугаад байгаа. За, юуны өмнө төрөний асуулт нь те битэрийг бас юм гоё нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан баярлаа. Тэгээ өмнө нас дугааруудын ингээ үзээд ямар гоё юм бэ гэд харж ирсэн. Тэгээ нийгэмд ийм гоё үлгэр дүүрэл үзүүлдэг бас ингээ гэр бүлтэй хамт ярьж байгаа та. Баяртай байна. Тэгээ төвшаах хувьд бол битэр бас эртний танилцуулга дээр бас хамт явж ирсэн. Иргэд бол баяртай байна. Тэгээд үзэгчтээсээ бас та хоёроосоо хүлцэл өчий. Тэгээ санал болвол айл хэдэн сарын өмнө ирсэн. 3-4 сарын өмнө. Арай болж байгаа юм байна. Ер нь бол нэгэн эдэн сарын өмнө ирсэн. Тэгээд нөгөө бас ингээ хүний нутагт чинь хэцүү шттэ өөрийнхөө таавар байхгүй. Тэгээд ингээл битүүрийн ажил хичээл бүх юм ингээл зөвлөдөөл тэгээд ингээл цаг таарахгүй явсаар хагаад ингээ удаачлаа. Тэгээд үзэгчтээсээ бас хүлцэл өчөө. Тэгээд зөндөө олон хүмүүс бас мессеж ирүүлсэн. Тэгээд энэ нэвтрүүлэгт ороо зарим нь загинсан. Яг их сантай л та. Хүний төлөө юм дарах чам шиг яах гэдэг юм цаа ингээ загнуулж гэдэг. Гэтэ зүгээрээ бүгдийн гоё ингээд ирэг хүлээж авсан. Тэгээд хоёр та бас ингээд баярлаа. Тийм. За тэгээд битэрийн танилцсан түүх бол Next Electronics гээд компанитай салшгүй холбоотой. Тэгээд за би битэр ингээд өөр өөрсдийнхөө өнцгөөс ярьж хож явах зүгээр. За миний хувьд миний харсан өнцгөөс миний өнцгөөс яриахаар болохоор би
Next Electrons гэх компанитай рекламын жилийн гэрээ байгуулад тэр чинь одоогоос нэг 7 жилийн өмнө. 7 жилийн өмнө шүү дээ. Тэгээд ажиллаад хамгийн эхний рекламын эхний рекламынхаа зураг авалт бас эхлээд постерийнхаа зураг авалт болоод дараа нь рекламынхаа зураг авалт болж исэн чинь нэг залуу ирсэн сахгүй юу? Тэгээ нэг би ингээ хүний гутланд аваад туртай. Гутаа гэж гой гутланд аваад туртай. Тэр чинь нэг юм нөгөө морины юм шиг эргэтэй үнийг юм урт төрийтэй гутал өмссөн. Тэгээ тэр үед бас аваа ховор байсан юм аа. Ховор. Тэр гутал өмссөн юм уу? Тийм шүү дээ урт төрийтэй. Тэгээ тэм хав хар юм урт төрийтэй гутал өмссөн. Тэгээ нэг юм нүдний шилтэй. Тэгээ ингээ энэ хоёр тал нь яг модны өсс бэ. Энэ хоёр тал нь байна. Энэ үрэм юм урт төстэй. Ямар ч амар яг миний сонирхлын залуу. Тэнд ирсэн л намайг ингээл реклам тоолж исэн чинь нэг юм камерын хүлэн дээр буцаа тавиалаа бичээд байсан. Надаа бас ингээл нэгэнгүүд амар хөөрхөн инээд. Тэгэл ямар хөөрхөн залуу вэ гэл тэгэл над руу хараад. Тэгээ нөгөө нэг рекламных нь тэр оо ахмар нь ингээл оо чирэг тгээж ингээч гэл тэнгүүд ийм залуу тэр залуу гуглээс. Би хой гутлал гуглээс. Яг нэвтрүүлэг реклам дуусаад гэсэн чинь заа жүжигчдийг ингээд хүргэж өгье. Тэнд бас хэдэн загварын охтууд одоо реклам бас ирсэн. Тэгээ загварын бас гой гой өндөр өндөр охтууд тийч ирсэн байгаа. Би тийч жижигэ юм. Тэгээл хүмүүсийг хүргэж өгөхөр болоод гэсэн чинь заа хотын төв рүү явах юм байна гэж асууж ийн манаа. Тэгээ би оо би явна штэ гэж гэсэн чинь аа за миний машинараа суучих гэл. Тэгсэн чинь бас нэг завгүй охоо би бас явна штэ тэр зөв рүү гэ. Тэгээ битэр суугаад тэр охин төрүүлж очиод илүү урд нь суучих уртлын судал тэр. Би тэгээ артын суугаад тэгээ тэр охин төрүүлж бууга. Тэгээ битэр замдаа юм яриад. Тэг юу гэж ярьж гээч ярьж. Сайн тий ярьж. Анга. Тэгвэл манай үнэн л аа машинаа аваад тэгээд битээр нэг бидтэй яг тодорхой санахгүй нэг юм ярилцсан чинь аа юу тэгээд амдрал амдрал ярьсан юм а тэр орон төсөн чинь лаа ер нь бол одоо шоу чингээс залах чинь аа тэгээд ингээд гоё бүх юм байна ажил байна мөнгө байна одоо наад гоё ихнэр ихтэй байна лээ аа за ухаач тэгээд тэр амар юм хийгжүүн лаг залуу ярьсан юм аа. Тэгэл би яг тэр өдөр найзтайгаа уулзчихсан. Найз дээрээ ороод за би найзанд дурлцлаа гэж. За тэнхтээ даачиж. Гэхдээ би нэрээ дурлцлаа гэд. А тэр үед нөгөө би сууйш сурдаг. Тэгээ сууйшийнх нь нөгөө ангийнхныгаа эрэгтэй эмэгтэйгөө хайраа гэж дууддаг бид нэр. Тэгээ нөгөө нэг а яг тэр үеч нөгөө бид нэг найрын дотор найзуудаараа амралтанд явах гэх. Тэгээ нөгөө мана эрэгтэй найз мэн залгаад хайраа дуусах юм байна. Хайраа юу ч болж ийн нөгөө би өөдөөс за бүгд нөгөө тгийж ярьдаг байсан байхгүй юу найзууд нь. За хайраа байж ий гэж хэлсэн чинь. Эцэг хөө байж агаарэ. За тэгээд ямар ч очроогийн хайжууд тгийж хайраа мараа гэж ярьж байгаа. Тэгээ найз дээр очоо би дуралцаа гэх. Тэгээд тэрнээс хойш нэг сар гараа холбоогүй байж байгаа л гүш. Тэгээ холбоогүй байсан шүү. Тэгээд ерөнхийдөө нэгэн холбоогүй байж байгаа. Тэгээд надаа нэг миний нөгөө цалин next-ээс ирэх байсан чинь над руу би нөгөө Facebook руу дагцсан. Тэгээд амар зургийг нараа л над руу ерөөс юм бичдэггүй би ингээл яа над руу бичих байгаа юм бол би таалагдаагүй байх байл. Өөрөөс төрүүлж өндөө авах бол. Тэсчин чи нэг өдөр юм бичиж гинэ. Тэсчин чи цалин бичиж аваач ч үгүй. Тэгээд би даажаа тийхтэйгээ. Тэгээд тэр өдөр яг мөрөөдлийн чатарт байсан. Тэгээд нэг Gangnam Party-ийн шоу болох гэдээ гарах гад нүрээ бодож ийсэн. Тэгээд манаа он гэрийн доор ирээд цалин авчиж өгөө. Би цалингаа авчаад тэг машинтайгаа ирсэн амар инээгээл нөгөө хөрх инээдгэр инээгээл ганган залуу бууж ирэхээр цалингаа авчаад баярлаа гэж орсон юм. Айгүй урт яриад ирэв. Тэгээд цалингаа авчаад орчоод тэгээд нөгөө орой пари руугаа яваад тэр айлафтд болчихсон. Тэгээд яг парийн дээр орчоод тэгээд манай хамтлагийнхаа төрүүлээд явцгаагаад би тэнцээ найзуудтайгаа үлдээд. Тэгээд би хамтлагийнхаа болохоор би явлаа гэж хэлсэн. Гэхдээ найзуудтайгаа үлдчихсэн. Тэгээд нэлээм байжгаад тэгээд байжсэн чинь манай найзууд юусэн ингээ харь шинжүү байгаа тахаар би за би юу нэг явъя гэж цүнхөө өрөөд ганцаараа баарнаас гэртээ авах гэж талахгүй юу. Тэгсэн чинь кино шиг ингээд нэг салаас кино шиг ингээ араас нэг хүн гэж байхгүй юу. Эргээд харсан чинь юм байна. Тэгэл хараад инээгээл чи хайчих чаа ингээд харъя гэж тэгсэн чинь ганцаараа ёо гэ тий ингээд тэгсэн чинь чи сууч би чам хүргээд ийг нэ. Тэр би нөгөө баарнаас чи шүн гарч байгаа юм чи пими уугаагүй мө гэсэн чинь уугаагүй. За тэгээ тэгээ. Тэгэл тэр өдөр хүргэж өгснөөс хойш тэгэл нэг цалаа мэт. Шүмжэнгөө юм яриад.
За одоо энэ үний үү. Хамгийн 2011 он 7 жил юм. 12 онд сургуулаа төгсч ирээд тэгээ Next Electronics-д ажилд ороод тэгээ тэнхээ тавилгын process manager хийдэгсэн байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө Бээжинд баг нэг 15-аас 20 гаруй хоног ажиллана. Улаанбаатарт нэг 10 гаруй хоног ажилладаг. Энэ Бээжинд төлөөлөгч юм. Тэгээ байж байгаа л нэг өдөр Улаанбаатар дээр л офс руу гоцсон чи манай маркетингийн албаны даргаах гэдэг байхгүй юу. Чамстай найз өхөн олсон. Тэр би ч гэсэн ямар найз өхөн харилдагс болоог өнөө өрөө дэлгүр хаага зураг авалтдаг чи хүлээж явахгүй юу гэдэг. Тэгэхээр заа тгийгээ. Тэгээ бүх дэлгүр хаагаад зураг авалт болохоор ингээ зураг авалтын цаг болоод оройн 9 цагийн хавтар боллоод тэгсэр чинь нэг заврын огтод орж ирж байгаа. Тэгээ нөгөө ахруугаа энэ идэл дунд юм уу гэсэн чи үгүй л гэдэг. Хүлээгээд зүйлээд бүх огтод нь ороод аль нь аль нь дайлан жишээл. Тэгээ үйдсэн чинь дүлгөө ороод ирдэг. Энэ юм уу гэсэн чи тийм ээ тийм. Юу ч зүгээр санд. Тэгээ намайг тоох юм гэсэн зүгээр зүгээр ах нь орой тархаан чиний машин хуваарлаад. Тэгвэл чи хамгийн гол нөгөө гадаа судалтааны менежер байгаад тийм тэр нөгөө маркетинг албаныхан байгаад бид тэр шүнжэнгөө зураг авалт хийгээд маргааш нь амарна. Би болохоор тэр чин шал өөр албаны хүн чинь дурандаа байгаа өнгөлөө 7 цагт ажилладаг. Тэр чи баг 4 5 гэж дууслаа. Аа хүлээг сүулдэ баг дургуулж хүр шиг хайрдаг чи гэдэг юм шиг бодоод. Тэн чи би хайраа хайраа гэж яриад. Тий, хараа хараа. Тэгээ наваа сайн залуу. Йоо, сайн залуу тань. За, өөлөө би юусе харий. Тэгээ бас нэг хүлээсэн юм чинь бас дуусгаад харий гэдэг. Тэгээ яасан чи манай тэр ах юу хэлсэн багхгүй юм. Суудлаг. Дөлгөө энэ шиг суудчих гээд. Тэгээ лава явсан да. Аа, зээ зээ. Тэгээ чи яг бүтэн ярьчихсан. Самгаа ханга болсон. Яг яаж дурлсан? Яг тэд анхны харцаар дурлсан уу? Эсвэл яг тэр нөгөө нэг баарн цуугаал тэр хойноосын цүнхээ татал хөргөж үгүй ихтэй хамгийн анх харсан чинь 11-12 онд нэг европын авраг болж илүү ялаа дэлхийн авраг болж хөл бөмбөгийн тэгэд нэг Чингисийн өргөө гэдэг газар манай найзууд хөл бөмбөг үүсгэхэд орсон чинь нэг дөлгөн тэр дээр хоёр тавхт нээсэн баггүй юм тэгэд манай нэг найз хэлэв энэ охин айгүй хөөрхөн охин ойрд канонд их тавлаад рекламд их тавлаад байгаа. Би нөгөө дөнгөж төгсөөд ирсэн юмсан болохоор сайн мэдээл байхгүй. Тэгээ би яг тэр үед харчаад нэр өөрхөн охин байна даа гэж тэгээ мартцсан байсан. Тэгээ дараачийн үйл явц нь болохоор тэр next. Тэгээ манай хүн артлын ярихгүй. Тэгээ нөгөө нэг над руу юм бичихгүй би нөгөө юм бичихгүй нэг хараад байсан шүү дээ. Тэгвэл чи энэ хүн маань бас миний зургийг аль үжээний офисынхаа дэл компьютерынхаа дэлгэцэн дээр тэгээд над руу ерөөс юм бичиж байгаа шүү дээ. Тэгчээд миний найз охин гээд миний нөгөө постерын зургийг авч дэлгэцэн дээрээ тавьчихсан. Тэгээд аль ингээд төрүүлж юм бичихгүй байгаа дээ. Аас их цантай. Тэгээд нөгөө миний цалин өгнө гээд нөгөө менежер нь хажуу нь. Тий, тэгсэн чинь би доор нөгөө санхүүгийн өрөөнд оо нөгөө иддэг юм ярьчих инээлцэн суудсан чи маань тэр маркетинг албаны дарга орч хөдлөж дүлгүүнийн данс руу мөнгөний шилжүүлэлээр цалингийн нэг үгүй юм. Тэгэхээр ага би үгүй аваач гэрлүүн аваач өгч билээ өгч. Тэгээд дүлгүүнд авч билээ өгч. Тэр бас тэр ахгүйд бас баярлах хэрэгтэй биш үү? Маш их боломжтой болгосон биш үү? Тийм биш үү? Уус би тэр ярьдгийн нөгөө хэрвээ хөрмөө хийх юм бол уус хийх. Хөрмөө хийхдээ яаж нөгөө анх танилцсан түүхээ кино олгож юм гэж. Нөгөө ахас нилээ тоглох нь нэш дээ үүрэг оройлтой тий. Нилээ голтой. Тийм байх. Бол хүмүүсээ оролцууллаа тий. Тэр нөгөө найз мэж байгаа би бас найз байгаа оролцуулна нэш дээ дуулгаагаа. Нөгөө хараа хараа ах байгаа, төөт ах байгаа бас бол. Оо тэр ярьж исэн найзын өгш ах тань ш дуулгыг мэднэ. Оо дуулгыг мэдэх байх аа. Тэр чи одоо дуулах чинь надтай хараа. Дуулах ч одоо миний баг нас тоглож ийс наттайг төстөө гэл тэгээд идгийм бил. Тий. Тийм үү дуулах байна. Зээ зээ. За энэ хоёр маань ингэж сайхан учиржээ. Би биендээ дурлсан байна. Оо тийм чи нэг хамгийн инээдтэй нөгөө тэр дуулах гэд найз маань одоо миний хамар сайн найз гэхгүй юу. Тэгээ нөгөө баарн
бид хоёр хамт байж байгаа би нөгөө төрүүлээд явлаа гэд явж байгаа байхгүй юу. Манай театрынх ингээ явцсан. Бид хоёр дуулах нуулахын найзууд ингээ үлдсэн. Тэгээ би явах гээд гарсан чинь нөгөө очроо миний гарнаас ингээ татсан чинь манай нөгөө дуулах маань гүйж гарч ирээд. Тэг чи зүгээр наваг чи хайсаг чи хим бэ гэж дарга. Ачааг шиур хазуу. Тэг баарнд л нэг залуу ингээл чаргуулцалдаал байна гэж бодчих юм шиг аа. Яг гадаа чи миг тэг би бүр хөөс чи тэгтээ дааж үзээ. Зүгээр би яах вэ? Заа. Яаж хөөх тань найздаа бас баярлаа. Тэ найзгаа явуулчих гэж яваа. Шалгаа л юм те. Чи яг яах чи яг хөргөж өгнө нэж мэж гээд бас. Аа. Тэгээд хизээний сэглэд хамт амьдэрч эхэлсэн бай. Яг нэг гэрт. Одоо үүшт. Ер нь гэхдээ айгүй сайн нөгөө ингэдэж нэг болох штэ юм нэг болдог гэдэг шиг. Айгүй хурдан хурдан болчдаг. Тэгээд бид хоёр хин хинийхэн хувьд өмнө ингээд одоо анхны үргэлж нэх юм уу те. Айгүй удаан үргэлжээс хүмүүс байсан ч гэсэн яг өөр бие биетэйгээ танилцсангуудаа бүх юм амар хурдан өрнөж байгаа. Одоо ингээд бодонгууд бид хоёр ерөнхийдөө нэг 4 билүү 5 сарын дараа хамт амьдарч байгаа. Нэг гэрт ороод. Тэнгүүтээ тэнгүүтээ ерөөсө 7 өлүү 8 сарын дараа давхар биет болчих байгаа. Тэгээд амьдрал бүр ингээд айгүй хурдан өрнөж байгаа. Гэрт ороод дараа ирсэн. Тэгээд манай хүн амар сонио. Анх танилцахдаа л хүүхд ярьдаг. Тэгээ би уг нь болохоор анх танилцчаад аа болоогүй 10 жилийн дараа 5 жил 2 жил карьер тийм ч амир хот хом ярил карьер би бол жижигчин гэж зүгээр. Тэгсэн чинь манай хүн болонгод ерөөсөө хүүхд яриад байдаг. Амир өстө хөөрхөн хүүхдтэй аа л ингээл. Тэгэл бидний хүүхдтэй найзуудынхын гэрт байн гавж чинь. Тэгэл ахөрхөн байгаач тэр нөгөө манай үний гар утсан дээр аягүй сонин нэг найзынхын ахын байдаг аягүй хөргөн тэгээ тэр охины зургаар дүүрэн фэйсбүүкэн тэр охины зургаар гэдэг яг өөрийнх нь нөгч баг тэгэл бичлэг мичлэгийг надад үзүүлээл тэгээ би сүулдэ за нөгөө 10 жил маань 5 жил болоод за 2 жил болоод тэгэл сүулдэ тест аваад хөлөө сагаад хөлөө Нэг орох. Ачаа айлын хідүүлээ айлс. Айлс гуруула дундхан. Дээр ихчлээ доороо эргэтэй дүү. Оо зэрэг хүүхдэд их хайртай. Ер нь бол яг тийм ажиглагдж штэ тий. Аа. Багийн хайртай. За за. За дараагийн асуулт болохоор бид нар нөгөө ингээл яг жинхэнэ бодит амьдрал дээр ингээл алтаандаа хоол идчих та ч юм уу ингээл за би чамд нэг талархаж явдаг юм а хэлийа мэлиач гэдэг юм уу ингээл биний хөөдөс арчаал би чамд ингээл өнөөдөр хүртэл хамт амьдрсан талархсан юм а яримаар гэл тийм баг бэдэхгүй штий асууд байна ер нь явцдаа л ингээл ярьдаг болохос яг ингээл нүүр нүрлугаа хараад өнөөдрийг бол одоо надад тэр тэрж ингээд яасан ч юм ашиг баялаа ч юм уу гэж хэлж байгаагүй байх гэж би бодож байна. Дээлийн хасад ер нь тийм байлээ. Тэгэхээр та их өнөөдрийн боломжийг гаргаж байна. Тэгэхээр өнөөдрийг болтол хамт байсан. Тэгээд би энэ рүүгээ хараад би юмд яг зориулаад яг юу талрах тийм тийм. Би биэнд талрахтлын үгсийг хэлэх нэ гэж. Ер нь хайр дараа. Ин дээр байна. Талах юм тэгэл нугуур төрүүлж гисэн чамда байх. Ямар муухай бичгээр. За төлхөөний үед очроод юунд нь талархаж явдаг вэ? Манай үний одоо яг нэг чанар нь болохоро ерөөсөө миний одоо яг ингээд одоо жоохон ингээ намайг бас нэг Монголын хэмжээний тодорхой хэмжээний хүмүүс нэг мэддэг болсон ч юм уу те тэгэл нэг хүмүүс юм ярихаар дандаа л миний нэг гоё юм яриад те магтаад зарим нь үнэн зарим нь худлаа ч юм уу те миний нэг нүүрэн дээр яг үннийг хэлэх хүн бол бас ховор штэ ингээ хамаатан шатаа хайртай хүмүүсээс бусд нь бол те тэгэхээр манай хүн болохоор яг ямар ч юм болж ийсэн яг миний тутагтай талыг олж хэлдэг байхгүй намайг бүр заримдаа уйлтлан загнаж байгаа гэх юм чи юм штэ Тэг би нөгөө төгт нэгэ хөтлөе гамдаал уйлангод дараа нь тэгдэг байхгүй үгүй хараа чамд авууштай зам чинь эн чинь гоё те гэтээ би чамаа өшөө мундаг байгаасаа гэж үсэж юм те
өшөө илүү байгаасаа гэж хүсэж чинь чи энэс илүү байж чадна. Гэл тэнгүүд нөгөө гамцын юм алга болоод тэгтээ бас нөгөө тэр их чиндээ уураа тахгүй. Гайтаах юм дээр. Тэгээд яг өнөө хүнийг юу н хажууд те ингэж яг ингэж дарж те ялангуяа урлагийн үнтэй нэг хөөр өштэй бид нар чинь юм а нэгэн бол ингээл юу н бас нэг их хөөрч гээдэх хүмүүсийг бас яг ингэж дарж тэнцвэрийн ингэж олж байж идэг. Тэгээ хайрынхаа тэр занд нь хидээ гонддог ч гэсэн заримдаа. Тэгээ айгүй шудраг үг хатуу байдаг шүү дээ. Тэгээ тэр занд нь дараа нь ингээд ботхоор яг зөв яг намайг зөв чиглүүлж чад байдаг шүү. Тэгээ хайртай баярлаа. За. За энэ чинээс бас манай хосууд маань бас бас жор болгон авах хэрэгтэй те би биндээ ингэж гоё би эн чинь нэг талаар бол би биний аюугаа цэнгэлж өгч байгаа үйл явц гэхгүй те. За дараагийн маань үнцээ. А бас нэр асууж гэж бодсон. Одоо нөгөө өнгөрсөн гээл цаг хугацаагаа ингээл хүмүүс чинь мэдээж боддог шүү дээ. За ингээл хэдэн жил болчихлоо хүүхдээ алсан байл гэсэн байна ингээл хамгийн түрүүнд орж ирдэг санаанд чи ордог үйл явдал дурсамж ч юм уу. Нэг ингээд яг сэтгэл зүрхэнд хамгийн тод үлдсэн үйл явдал. Одоо жишээлбэл ингээл за дөлгөөн байхгүй байх үед дөлгөөний тухай ингээл бодон санангууд ч гэдэг юм те хамгийн түрүүнд ямар үйл явдал нүдэнд нь харагддаг бол аяга миний хувьд бол тэр гурван гал имлгээс одоо ингээд дөлгөөн төрөө араас ингээд хүү гараад ирэх мөчлөөс эзэж мартдаггүй тэгэл ингээл хамгийн анхны спиглэр одоо хүүгээ харахад те ингээд тэр хамгийн л одоо гоё байсан да. Сэтгэл зүрхэнд хамгийн тод үлдсэн. Тэр тэр дүрслийг юм хийж мартахгүй байх гэж бодож байдгийн. Яг усан дорог үтэй тэр хүүхэн цагаа. Эхнэрийн ха тухай ярихгүй. Дөлгөөнийг бодхоор л санахаар л шууд тэр үйл явц шууд ороод ирдэг байх юм даа шүү. Хүүхд нь гараад ирдэг. Араас нь дөлгөө. Энэ шууд лифт рүү очиж байгаа шүү. За дөлгөөний хувьд очроог санахаар ямар үйл явдал хамгийн түрүүнд тод буудаг вэ? Надаа нэг мартагддгүй нөгөө дөнгөж яг битээр ирэхэл удаагүй ийм байхдаа манай өн чин их ажиллаа таслнаа. Ээжтэй боочтой. Тэгээ нөгөө нэг энэ өн чин нөгөө яаж ажиллаа таслдаг юм нэрч. Хотелд ажиллаа таслчдаг гэж болохгүй юу? Тэгээд нэг өдөр ээжсэн чил би нөгөө банах чин ажил чинь яг нөгөө яг ингээл шинэ жил минь жилээр тоглолтгүй болов энэ цагийн хуваар байхгүй тэр үед мөрөөдлийн чадртай ажиллаж байсан. Тэгээл гэхдээ нөгөө хурдан ирээч гэж мессеж хийчихэл ингээл сууж исэн чинь л ой би ажилтаа штэ хараа яг ажил дээр байна гэж хэлсэн. Тэгээ би өөр тийм юм уу гэж битэр яг мессеж бичиж байгаа л дуусаад хайрн хараад удахгүй очно гэж дуусан хаалга төгсөхгүй. Тэг ингээл онгойлгосон чинь нэг юм цагаан цэцэг юу лили юу лили ингээд нүрийн хавнд барьсан. Тэгээ дахин ажиллаад басна. Тэгээ яг тэр дүр зураг нь юурээсээ мартагддгүй яа ингээд чичгээр харж ине чинь тэгээ амар тэр үед амар их баярлж ирсэн. Баг юм мартагч. Чи ямар нуухай юм бэ? Өнөө ингээд нэг хүн болгоны өөр өөртхийн нэг юу ухраас дурсамж ухраас ингээд яг тус тустаа өөр өөрөөр харж өөр өөрөөр санд юм билэ тий. Нэг манаа үл хөөд. Эвтрүүлгийн дараа. Чи яа юу хэвээр гоосоо. За тэгээд мэдээж хасын харилцаа юм чинь тэгээд хоорондоо заримдаа үйл ойлголцсон заримдаа ингээл жаргалтай ингээл өдрөө нэг өнгөрөө нян зэн зэлээд гэжтэй. Тэгээд та хоёрын хувьд одоо ингээд 7 жилийн хугацаанд би энэ тага ингээд сайдарч муутахаар би өөнийхөө нэг арга хэвийг олчдаг гэжтэй. За яавал ингээд хэм маань ингээд яачих уу тавьширчих уу яавал ингээд зүгээр олчих уу гэж нэг учрын олцсон байдаг тий. Тэгээд би та хоёр болохоор бодохдоо энэ бол ингээд тухайн хасын л жорн юм байна л гэж хараад байгаа байхгүй юу? Өөр биевнийхээ харилцаа ингээд өөр учрын олцсон юм хүмүүсийг хараад талаар. Тэгэхээр та хоёрын хувьд яг иймэрхүү нөхцөл байдал үүсгэхэд ямар жор ашигладаг вэ? Ямар арга авдаг вэ? Тий. Яг хөө миний хувьд ингээд бид хоёр маргалдаад тэгээд би бүр шууд 100% уучлаар миний буруу гэдээ эхэлж хэлдэг. Мохоо хэлж маань. Тэгэхгүй ингээд одоо юу гэвэл банд одоо буулт хийж өгөө те. Ааш мохоо. Яг ер нь бол нэг актер буулт хийгээд ахгүй.
Тэгээ төлгөөч бас буулт хийхгүй. Талаа яриад. Тэгээ байж. Нэгүтлээ төр төрхөн байж байгаа дуур гарахаараа ярилцсан. Тэгээ нилэн сайн ярилцсан бай. Ялангуяа ерөөхдөө энд ирснээс хойш бас нэг давуу тал нь би биетэйгээ айгүй их ярилцдаг болт юм байна. Яг хүний нутгаас байхаар өмнө нь болов те а нэг муутлцлаа гэхэд а найз руугаа ч юм уу те гэр бүл рүүгээ ч юм уу ингээл өөр хүмүүстэй ярилцаад байдаг асуудлыг яг шийдэж байгаа мөн гэхээр үгүй. А яг гол одоо муутлцах ч юм уу асуудалгүй гэр бүл гэж угаасаа байхгүй те асуудал гарсан тохиолдолд ерөөсөө л би гэр би биетэйгээ заастаа цусаа гартал яагаад тасаа гартал хөрлөн гэдг шиг хоёлаа л яг тагаан дотор бүх юм ашигдах юм байна гэдэг нь бас ойлгосон. Толгой хаврын масгаан дотор бас харуулж тагаан дотор. Тийм яг тийм шүү. Тэгээд хамгийн гол нь өмнө битүүр ингээд яг ингээд яг хасалтаад идэв гэсэн байгаа даахгүй. Одоо ялангуяа Монгол дахт бол ерөөсөө бууж өгдөг тий. Миний зөв, миний зөв, миний зөв. Яг ингээд батар хоёлынгийнхэн өнцгөөс харахаар хоёул хоёлаа зөв байгаад идэв. Тэгэхээр ерөөсөө бууж өгдөг. А одоо юу болдгоо гэхээр ерөөхдөө миний ажиглаж байгаа бол зарим үед манаа өнг дугаалчдаг тий би намайг ингээ асаж авах үед тий а дугаа олоод тэгэхэр ч би мэдрэл муутай ууш ганцаараа яриад байхгүй бас ингээ дугаалч шүү дээ а тэгж байгаа дараа нь битээр ярьцдаг а зарим үед би ойлгоод би дугаалчдаг тий манаа хүн уралж авах би дугаалчдаг тэгэхэр яг ингээж харилцан ингээж бол тэгээд а за тэгээд нэг юм нь ер нь ихэвчлэн би уучлахгүй юм дөө тэгээд би уучлахгүйгаад ингээ болчоо тэгээд дараа нь хэлдэг байхгүй чиний буруу байсан гэж дээрээ чи яа надаас уучлахгүй яг нү чиний буруу яагаад би уучлахгүй л чи яагаад уучлахгүй гэв ингээд тэгэхээр манаа үгүй байхгүй уучлаарай гээд наад чинь уучлаарай гэдэг өнг биш вэ гэхээр ач дээрээ мэдэн штэ хайр буруу ойлцсон штэ яг тийм ер нь өөрийгөө яг буруу үед яг бурууга мэдж байгааг нь би мэддэг. Гэхдээ манай хүн бас тэрийгээ одоо нүүрэн дээр илэрхийлэхгүй байгааг нь би бас ойлгодог. Тэгэхээр ерөнхийдөө би бинийгээ таних шиг шатсан юм байна. Тийм муухай. Сая та хоёрын ярианаас маш бас нэг чухал зүйл ажиглагдлаа л да. Тэгээ хосуудын харилцааг хамгийн их бат бөх те энэ болгодог зүйл маань хүний нутагт амьдарч байхад яг хоёулахнаа байх юм тохиолдол. Энэ яг та хоёрын энэ яг бит хоёр дээр бас тохиолдсон. Бит хоёр бас яг энд ирээл яг л ингээд хүний нутагт байгаа учраас илүү их бат бөх, илүү их бие биен рүүгээ болгод юм бэлээ. Хүний нутагт байхын нэг давуу тал нь тэр юм болов уу гэж бит хоёр бас хоорондоо ярьдаг. А тэгээд эндчнээс бас Монголд байгаа хосууд маань бас дүгнэлт их юм болоод заавал муудалцгаараа тий. Ийш тийшээ найс нөхдрүүгээ аав ээж рүүгээ явах биш. Өөртөө л яг зөвхөн хоорондоо хүний нутагт байгаа юм шиг л одоо бодож хоорондоо ярилцаж, хоорондоо ойлгоцсон бол тэр асуудал шийдэгдэнэ. Тэрнээс найстайгаа яриад, аав ээжтэйгээ яриад зүгээр л өөрөө тайвширж байгаа болохоос биш. Тэр асуудлаа шийдэгдэхгүй шүү гэдэг бол хэлмээр байна, тэ. Ер нь бол тайвширх биш. Би одоо ингээд бодоод ахт улам л ингээд нэмээд найзууд найзууд аав ээж улам тос нэмээд байгаа байхгүй тэ. Ий ууралсан нөхөртөө ууралсан уураа тэ. Одоо нөхрийгөө муугар ботчингуудаа ааста намайг ингэж тэгээд гээд ингээд нөгөө хүнд ярьчдаг те тэгэхэд ээж ин ч юм уу найз ин ч юм уу аваад л садам ч юм уу миний нөхрийг яг тэрүүгээр харна а тэгэхээр дараа нь битүүрийн одоо хамт гой байгаа те гой юм зөндөө үйл явцуд байгаа тэрийгээ би ахиж очиж ярихгүй штэ баян яриад авахгүй тэгэхээр яг тэр буруугаар нь дүгнэх тэрүүгээр нь хараад байгаа хашаага данжруул тий ховж ив ч юм уу ингээд юм гэр бүл бас их муухай юм байгаа мэн а тэгтээ бас энийг ойлгохт бас их хугацаа авсан. Зөндөл бас ойлгохгүй юм гэсэн. Тэгээ яг энд ирснээс хойш ерөөхдөө ганц ойлгож байгаа юм бол тэр л юм. Ерөөхдөө гэр бүл хамгийн чухал хүн бол ерөөсөл гэр бүлийн хувь даа. Дотроо юм байна гэдэг юм хэлээд тийм. Тий, хоорондоо л асуудал шийдэх ёстой юм байна. За одоо манай нэвтрүүлгийн бас нэг гоё хэсэг байгаа. За энэ хэсэг юу вэ гэхлээр одоо яг энэ цаг мөчид би биэндээ амлалт өгдөг хэсэг байгаа. За тийм энэ амлалт бол заавал тийм том байх шаардлагагүй яг өөрөө бодож байгаа л одоо очилтай амьдрах хугацаанд дэлгөөнөө би тий одоо яг одоо хийж чаднаа энэ амлалтанд хүрч чаднаа гэсэн тэр амлалтыг өгөх хэрэгтэй очроо бас тий дэлгөөнд бас тэр амлалтыг өгөх хэрэгтэй яг амлалт болох гэж бас гэрч болоо шууд хүүн гараад ирж байна за хүү яасан шалтгаан юу хүү айтсан шинж ямар гөрх юм амсалт бамбастаа баба би бамбастаа хин гэдгийм бэ таны хувьд
танилцъя. Ивэлтон. Ивэлтон. Оо ямар хөөрхөн зэнг. Энэ чинь миний хулгайд юм ацчихлаа. Тэт юм ацчихлаа. Би сая хүүхд рүүгээ харж байгаад юу яа сайн сонсонгүй. Амжилттай өнгө нэ хараа. Нэг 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 амжил. Зүгээр гоё зүгээр амар том байсан ч хамаагүй. Зүгээр хамаагүй тий. Та би энэ яг тэрийг би бүгд таар тийм амлалтыг өнөөдөр юм далин гарсан дээр сайн амлж амлуулж аваарэ гэдэг. Насан турштай л хамт байж гэж амлалт. Очрох юм уу тий? За. Дэлгөөний үед юу гэж яах? Мамал нэмж гаргачих. Одоо энэ амлалт болоод ингээ онлайнд болоод ингээ үүрд хадгалагдана. Зарим асууд бүр энэ амлалтынхаа хэсгийг татчих аваад утсан дээрээ хадгална гэсэн шүү дээ. Тэг ер нь тэгчмээр л юм байна. Тийм байна. Тэгэхгүй салах гэдэг салахгүй. Энэ чи яасан бэ? Ингээд хэлээ үстэй. За дараагийн асуулт нь болохоор одоо нөө маань юу касин жарыг болохоор тэг бүх төрлийн насыг үздэг юм билээ. Би тэр нэ онлайнаар юу гин репортын харсан чинь бидрээс ихч 30 40 гарч байгаа хүмүүс бас үздэг юм байна. А бас бүр 18 16-тай ганц бие хүмүүс бас үздэг юм байна. Янз янзын насыг үздэг. Дөнгө шинхэн хосууд бас үздэг юм байна. Хошороо суулж байгаа. Энэ нь болохоор ихэвчлэн нөгөө бусад гэр бүлээс ингээд нөгөө шин саргагийн юм мэдээж аваад өөрсдийнхээ гэр бүл хасын харилцаанд хэрэгжүүлэх сонирхолтой. Зарим нь болохоор баг нөгөө залуу охтууд болохоор өөртөө баг 60 нэмэл ирээдүйд хостой болох юм бол ингэн гээл тэрийг мэдэж авах гэсэн юм тийм. Тэр та хоёрын зүгээс бусдад бас ингүүл зүгээр юм билэ. Тэгэрэч гэдэг юм уу? Аа өөрсдөө харилцаан дээрээ суралцаж авсан юмнасаа зөвлөгөө олоод өгвөл. Миний хувьд бол түрүүний хэлснээр ярилцхал юм байна. Ерөнхийдөө хамгийн гол нь ярилцах. Аа тэгээд бас нэг том юм нь итгэлцэл. Итгэлцэл гэдэг бол аюуж хаал. Одоо нөгөө яг би миний мэрэгчлэн жүжигчин тэгэл янз янзын одоо киноны сценүүд энэ тэ үнсчээ сахуулал. Тэгээд тэр болгон дээр ингээд манаа хүн болвол бүр ингээд яадагчгүй. Тэгээд би өөрөө ингээд бүх ингээд нөгөө үйл явцаа за хараа ийм кино шүү. За яг ингэж шүү. За одоо би яг ингэх юм биш. Өнөөдөр би тэгсэн гэв нөгөө бүх юмаа ингээд ярьдаг. Тэгмэд баг манай үний найзууд нь манай үний өмнөөс барь наваг хардаг. Тэгээд манай үний одоо очрогийг хэлдэг нэг үг надад таалагддаг байхгүй юу гэхээр одоо би өөртөө ихтэй гэж тий. Би өөртөө ихтэй. Ягаад тэгэхээр одоо миний хувьд тий манай хүн бол хамгийн сайхан залуу. За тэрэндээ манай хүн бол ихтэй. Тийм учраас би чамайг хардах шаардлага бол байхгүй. Үнэн шүү дээ. Тэгээ хадгах шаардлага байхгүй. Тэгэхээр тэр ихтгэлцэл гэдэг юм айгүй чухал. Тэгээд нэг нэгэндээ гоё би бас ингэж боддөө шнь хүмүүстэй нэг яг ингээл гэрэлцэн гэхээр нэг барайлтай гарч оруулахгүй авчийн шалгаалтай, Facebook-ийн шалгаал. Тэгээд тийм байшнал та би одоо ингээд бодоод байхад ерөөхдөө тэр хүнд ингээд тустай хүн байгаад байгаа шүү дээ. Очроо гэдэг нэг хүн, дөлгөөн гэдэг нэг хүн. Одоо жишээ нь миний би найзртайгаа байхдаа нэг өөр байдаг тийм арай нэг өөр за нөхртөөгөө байхдаа би ихнэр төрхөндөө ороод арай нэг өөр. А тэр бол дүр эсгэлт биш. Юу хэдөөл нэг. Тэгэхээр надад миний гэсэн яг тэр орон зайг тий очроогийн гэсэн тэр орон зайг хадгалаа. Заавал тэр нууцт нэвтэрч тий бүх химийн ингэж одоо ухаж яах юм бэ тий. Тэр хүнд гой гармаар байвал найзтайгаа явна. Хүссэн юм ин хийх ингэж цаг завтай өгөөд. Тэгээд гой итгээд хамгийн гол нь итгээд тэгээд асуудал гарах юм бол хоорондоо гой ярилцаад тэгээд ийм багсаа гэж бодож байна. Ерөнхийдөө манай гэр бүлийн хувьд бол одоо нөхөр маань найзтайгаа уулзлаа ийм ээ тийм ээ гэхэд бол би нэг тэгэж араас залгаад байдгүй тий. Заримдаа бүр чи яагаад надад тий. Яг хаа залгадаг яг ингээл үе байсан л та тэгээд хүн чинь тэгээд жоох ухаан суугаад байгаа мó яагаад байгаа. Миний бодол хөрчлөхтэй аа сүүлүүд яг тэгэж удаа та энэ хүнд өөрийнх нь гэсэн орон зайг нь үл тий. Өмнө нь бол ингээл Facebook-ийн мессежийн ухаал ингээл өмнөх жилүүдийн гаргаж ирээл одоо бол тийм ч юм байхаа байсан. Ер нь бол одоо ингээл ханилан суугаад хамт амьдраад 7 жилийн хугацаанд бол мэдэж авсан хосын харилцаанда одоо тий ойлгож авсан зүйлсээ болоод хэлж шүү дээ тий. Энэ бол бас маш чухал зүйл шүү хосууд. Дөнгөж шинэхэн байгаа хосуудтай хамгийн чухал юм чинь тэр бие биенийхээ
ан зайг үлдээж өгөх хэрэгтэй, бие биендээ итгэж өгөх хэрэгтэй гэж хэл хамгийн том жор шүү, тий? Очроод нэмж хэлэх зүйл байна уу? Санал нэг байна уу шүү? Би нэг ийм хэлмээр санагдаад тий. Би нэг Uber барьдаг. Аа за. Таксинд явдаг. Тэгээд хэл жоохон таарна. Тэгээ явж байгаад яг надтай нэг чацуу залуу орж ирээд тэрнтэй жоохон ярьдаг байхгүй Америк шар. Би тэр залуугаас тэгдэг байхгүй. Би энд ирээд жил хагас болж чинь тэгээд ингээл баах юм ярьж байгаа. Тэгэл нөгөөтөр чинь Америк таалагч юм нэг тэрэг л юм ярьж. Йоо таалагч юм. Тэгээ би тэгдэг байхгүй. Энийг Америк мөрөөдөл гэж яриад байдаг шүү дээ. American dream гэж тэг юм уу? Америк мөрөөдөл. Америк мөрөөдөл гэж яг юм бэ? Миний англи хэл мөн. Тэг чи надаа ингэж нэг жоохон хэлбраар ингэ тайлбарлаад өгч. Тэг тэр залуус хүмүүсттэй гэр бүлтэй яг чацсан. Тэг тэгдэл үйлжсэн байхгүй юу? Америк мөрөөдөл заах зүгээр гэр бүлтэй хүмүүстээр наваад үсэх юм бол нэгээс 5 өдөр одоо яг нэг цаг хуваарьт яриад байгаа юм байна. Нэгээс 5 өдөр 8 цагт ажилдаа явна. Таун цагт ажилласаа таарна тий. А тэгэл нэгээс 5 өдрийн нэг өдөр нь найзуудтай уулзсан. Зөвхөн 7 хоног болгон одоо юу гэдэг 4 өдөр найзуудтай уулзсан, мэдээлэл солилцсон. А тэгээд ордог газар нь ичил. Ордог газар нь нэг цахиалтын зүйл нь ажиллах гэж байгаа юм. Тэгээд Джеймс Дэвид хоёр орж ирэнгүүт л зөөг чинь юу авах юм гэж асуухгүй байх юм шиг тий. Тийм бай. Оо Дэвид нэг хоёр пив, Джеймс одоо юу гэдгийг нэг шот ч гэдэг юм. Дөнгөдлөө хагас өдр болгонгүй зөвхөн гэр бүл гэж. Ерөөсө 100% гэр бүл. Ерөөсө хүүхдүүдтэйгээ ээж ав дээр очиж төсөмж үсвэл одоо цанаар явж болгох төсөмж. Энд чинь нэг хүмүүс нэгдэгдэн шүү дээ. Оо хагас өдр ууцгүй нөгөө хүүхдийнхээ скежүүлийг хараадаг гэж тийм. Нэг хүүхдийнхээ цагийн өөрийг харна гэдэг. Тэгээ бүтэлсэн өдөр нь яадаг вэ гэхээр зөвхөн өөр өөртөө гэж байгаа байхгүй юу? Одоо юу гэдгийг би гэдэг хүн өөр юм гэсэн хоббитой тий. Санааг болох дуртай юм эсвэл модор юм сийлэх дуртай юм уу зураг авах дуртай юм зөвхөн тэрийг би тэр өдөр зөвхөн өөртөө зориулдаг а тэр нь 7-7 өнөөр ихнэр нөхөр хоёр ээлжилдэг гэж энэ 7 өдрийн бүтсэн өдөр минийх дараа 7 өдрийн бүтсэн өдөр төлөвөнх тэгэд ерөнхийдөө яг ийм 7 өдрийн нэг ийм цагийн менежменттэй болчих юм бол бас хосуудад их зүгээр юм шиг санагдаад байгаа тэгэхгүй тэг яг одоо иймэрхүү нэг бид хоёр хүртэл гэр бүлтэй хэрэгжүүлж байгаа А дээрээс нэмж хэлэхэд манай гэр одоо хоолны минут болгоч чад юм. Ааха. Нөгөө энд яг манай хүн одоо ингээд ажиллаж байгаа тий хамаг одоо юмаа ингээд дааж байгаа. За миний хувьд их юм бол ерөнхийдөө нэг баялаа охин шиг л байгаа л да. Хичээлдээ одоо миний хийж чадах юм юу вэ гэхээр нөхөртөө тайлбарлах хамттай. Тэгээ гоё юм хоолыг хийж өг. Тэгээ энд ирснээс хойш хоолны ус чадвар, гэрээ идэхтэй чадвар ихтэй шлэг. Тэгээ нөгөө манай үн чинь бас яг юм амттай гоё амт үзэмжтэй хоолнд амар туртай. Тэгээд яг ингээд өдөр өдрөөр хоолны меню гаргая гэж санал тавиад. За нэгд өдөр буудтай, хоёрдогт гулли ач ч юм уу. Тэг яг ингээд гарах чи яарэ. Чам цагаа төлөвлөхэд амар гэдэг. Надаа ч амар ингээд хоёлоо яг ингээд гаргаад. Тэг ямар хоол идэх юм гэхгүй зүгээр л яг л тэр хоол л иддэг. Манай үний бас нэг ингээд чанар нь нөгөө юмыг ингээд аягүй чихтэй авахгүй бүх юмд би болохоор нэг салан палан. Гэт юу хаана юу болоод байгааг нь мэдэхгүй. Өнөөдөр би баг одоо цаг тавлчаал тэрийгээ ингээд марччин сэрүүлэг энэ төр тавихгүй л болоо. А тэгэхэд манай хүн бол яг ингээд бүх юмаа ингээд чих дараалтай. За тэнгуүдээ ихэнх юм хумаа ингээд өрн ихэн ерөөхдөө нэг юмд их төлөвлөлт ингээд сайтай. Цаг төлөвлөлт бүх юм. Дээр гоё юм шиг тавьчихсан. Би нэг өдөр нөгөө тэр өрхөд удааг байхдаа нэг баригадэр бид нэр хөдөө тоглолтоор яваал ирсэн чинь хүү миний шкаф би амьдралдаа тэгэж хופцаа их гэж үзээгөө. Тэгээ миний нөгөө подолк чамцыг бүр ингээд өмчг гаргаад өнг өнгөр нь ингээд ялгаад ингээд хэвчээ. Тэгээ бүр ингээд түүх тэг аимс маимснуудаа ингээд давхарлаад ингээд өмчг гаргаад аимс төрсихнүүдээ ингээд их хэжрийтл нөрөө тавьцаа. Тэгээ одоо байсан. Тэгээ одоо тийм ерөөхдөө тэгтээ тэр чанар нь ингээ байгаа гэдэг. Ямар мундаг юм бэ? Ямар мундаг юм бэ? Ерөөсөө тэр зөөлөөгүй байсан шүү дээ. Тэгээ сайн манай. Яа, одоо тэгтээ тэр хувц ихтэх чанар бол байхгүй. Одоо бол могоо авсан, орж ирэх. Могоо. Гоожо. Очроо хаана нэ гэл аймас өмөл хувц дагаад явхад орсон. Араснаас жижиг могоо явсан. Бас гоожо. Я ол хөөрхийлт могоос.
Мексиконы хэлсэн тэр нөгөө одоо энэ цаг төлөвтийн тэр зүйл аюуж хол юм. Тийм бай. Тэр манай очроо маань бол дөлгөө маань бол дөнгөж ихэнд одоо тэр дөнгөж үерхэж байгаа асуудад аюугаа зөвлөгөө хэлсэн бол очроо маань бас яг гэр бүл болоод тэ бас нэг хэдэн жилиг ардаа өтсөн асуудад тэ бас аюугаа зөвлөгөө өглөө шүү дээ. Ер нь бол гэр бүлийн харилцаанд яг энэ манай очроогийн хэлснээр энэ Америкийн цаг төлөвлөлтийг 7 хоногийн хуваарлах юм бол бас асуудын харилцаанд бас цаашдаа аюу сайхан ирэх тэ зөв цаашаа явах юм болов уу гэж бодоо тэ. Энийгс гэсэн бит хоёроос хэрэгжүүлнэ ер нь бол. Наач ёстой хэрэгтэй байна. Бид хоёр яг нэг зориулж өдөр гаргаж байгаагүй. Ерөнхийдөө нэг гаргадаг бол замбраагүй. Ингээд нэг тийм замбраагүй гаргаад ирсэн юм байна. Тэр чинь заримдаа нөгөө өөрт нь өдөр гараагүй олдоаг учраас ч юм өөртөө цаг зарцуулаагүй юм чи жоох бохимдал уураа нөгөө үндэ гаргачих гал ч юм уу. Нэг өөрийнхөө уурыг бусдад ингээд оруулах гэдэг чи тэ. Тэгэхээр өөрөө өөртөө бас тос тостай ингээд хөгжөөд ингээд өөрөө өөртөө цаг гаргаад их юм бол хэцүү юм байна. Би дараа нэг асуух гэжсэн асуултандаа ч хариулт авчлаа бүр. Хоёр бивэндээ яаж те гоё цаг гаргадаг вэ те? Тэг яг л бол Америкийн мөрөөдлөөр одоо яг л ингэж явж байгаа юм байна гэдгийг ойлгож авлаа. Тэгэхээр ерөнхийдөө Америк хүмүүс бол хосууд гэр бүлүүд иймэрхүү байдлаар ингээд хамаг юмаа төлөвлөж цаг гаргадаг гэсэн үг үү? Хаин тийм байлээ. Энд ирэл мэдсэн л дээ. Авах юм байна тий. Та цаг төлөвлөлт бол энд бол зөөр үнэхээр гайхамшиг. Зөөр өглөө одоо гэдэг нь бид нар чинь за Монголд байдаг багт чинь үдээс хойш үдээс өмнө цаг төлөвлөлт. Тэгэхэд энд бол хүмүүс цаг цагаар нь төлөвлөлдөг. Дээрээс нь одоо яг миний хийж байгаа ажил бол бүр 15 минутаар төлөвлөлдөг. Бүр улам нарийн болгоод байгаа байхгүй. Тэгээ цагаа хэр сайн төлөвлөж чадна төдий чинь чи мөнгө ол. Төдий их ажиллахтаа гол юм биш зүгээр төлөвсөнд л их мөнгө олж байгаа байхгүй. Тэгэхээр цаг төлөвлөлт гэдэг бол зөвхөн баг энд утгаараа байна гэж. Тийм хамгийн одоо гой сурж байгаа юм тийм. Тийм манай үний яг өөрөө сураад яг хэрэгжүүлээд явж байгаа хамгийн гол юм цаг төлөвлөлт. А тэгээд нөгөө юу бас амар гоё шүү дээ. Чи тогтооныхаа аргыг хэлээч яарэ. Тогтооны арга өгсөн хэн болов мэддэг. Хэн болов мэдэх үү? Өө мэдэхгүй. Шинжил та. Шууд хэл хэл. Нөгөө одоо энд ингээл хүмүүс ажиллаа л гэдэгтэй хосуудад нөгөө гэр бүлийн хамгийн том чухал юм чинь санхүүгийн асуудал шүү дээ, тэ. Хоригдлол. Аз жаргалтай байх юм бас нэг салшгүй хэсэг шүү дээ. Тэгэхээр миний хаар хэл хэрэгжүүлж байгаа юм байна. Энд нөгөө Америкч нөгөө өртөг өндөртэй. Гэхдээ хичнээн их ажиллаад байгаа мөртлөө Энэ нийгэм одоо юу гэдгийг чи ажилласан ч гэсэн буцаага төл гэдэг тийм юм зарчимтай. Зарчимтай. Ажлуулалаа, ажлуулалаа, ажиллаалаа их харахад бол их мөнгө олоод байна. Ингээд дансаа харангуй цалингаа харахад оо ямар их мөнгө вэ гэх. Тэгээд яг тэрнийхээ юугаар ингээд гараад ий. Тийм гараад ий. Тэгээд бид хоёр бодож байгаад интернетээс хайж байгаад юм яаж мөнгө цуглуулах, яаж хоригдлол үүсгэх ингээд хайсан юм дэлхийд аяар байдаг юм арга юм аль та тогтун арга гэдэг. Тэгээд тэр тогтун арга болохоор одоо манай гэр бүл 5 ширхэг тогтун байгаа тийм. Хамгийн ихнийх нь болохоор сургалтын төлбөр, хоёр дахь нь болохоор байрны төлбөр, гурав дахь нь лизингээр авсан машины төлбөр, дөрөв дахь нь одоо энэ хоол хүнс, цахилгаан ин а тэгээд тавт нь бол онгод нь мөрөөдлийн тогтоо. Том тогтоотой. Тэгээд миний цалин чинь 7-7 хоногоор орж ирдэг учраас 7 хоног цалин бонглоо дүлгөөнд өгчдөг. Дүлгөөнд хэрийг тогтоороо хуваарлж хийдэг. Бүгдэн. Тэгээд хамгийн гоё тогтоо нь болохоор тэр мөрөөдлийн тогтоо тийм. Сайн бид хоёр шинэ зурагт авсан. Оо яа гоё. Нөгөө Black Friday одоо энэ чинь бүх юм хямдардаг шүү дээ. Яг тэр үеэр нь битэр мөрөөдлийн төгтөндөө мөнгөө ийж хагаад тэгээд за Монгол руу явна тийм. Монгол руугаа одоо утахгүй явах юм чинь за бас хамгийн гоё зураг тийм. Тэгээд хамгийн гоё зураг тавь шүү гэж аа л хойлоо. Би бас хилээ л байгаа. Би зураг тавья гэж. Манай санхүү алдны дараа одоо хүндээ гарын үсэг зураагүй л байна. Зураг нөгөө байхгүй болохоор бас яг хөө ингээл болоод байгаа мэл та компьютераараа ингээл хэдэн юм киногоо үзэл тэтэл нэг зураг тавангууд гэр бүлийг удаахан нэг айл шиг болчихдээ юм билээ шин. Тэрийг өмнө анзаардгүй байсан юм билээ. Гэтэл бас одоо энэ зурагт үзээд гэрээс өлөх болчиход. Гэрээсээ ажиллах их боо. За ингээ гараа, за ингээ гараа гэсэн. Тэр өнгөрсөн болчиход байгаа маа. За за. Жижигхэн ингээл орныхоо ур зурагтай тавьсан манайх чи энэ жижигхэн гэдэг юм шиг тэгэл ерөөсө хоол юм айдэл хөрөвч ор юм машраттай гэж тийм машраттай за
Тоёрын бас залуу улсууд байна, залуу гэр бүлүүд байна тий. Тэгэхээр бас нэг тоёрын төлөвлөгөөч гэдэг юм уу? Эсвэл тоёр 5 жилийн дараахаа ер нь юу гэж харж байна? 10 жилийн дараахаа ер нь юу гэж харж байна? Энийг бас нэг сонсох гэсэн юм аа. Энчээс бас залуу хосууд маань аа залуу гэр бүлүүд бид иймийг мөрөөдөж, иймийг төлөвлөх хэрэгтэй юм байна ирээдүйд гэж бас нэг бас энчээс сэтэл аваасаа гэж асууж байгаа юм. Аа. Нэр ойрна. Ярч. Яг нарийн ярихгүй шүү дээ. Ирэхэд л. Ирэхэд бацаалаа. Тий. Нарийн ярил бэлхээ. Тийм бах. Ер нь ингэж боддог байхгүй юу? Энд ирснийхаа зорилгоодыг яриал. За чи би эхлээд нэг өрнөл ёо. Би ч үнэ арай удаан ирээд байгаа юм шиг байна. Тэгээ матаж шүү дээ. Ингэж боддог байхгүй юу? А эрэгтэй эмэгтэй хоёр гэр бүл болоод зориг нэгтэй үжиж удаан амьдрна. Зориггүй гэр бүл одоо хурдан сална гэх юм уу тий. Тэгэхээр бид хоёр нэг зоригтой. Очроч тэр дөлгөөнч тэр нэг зоригтой. Тэгээд одоо тэр зоригийнхэн төлөө хамтдаа зүтгэж байгаа нэг дооны өгөн дээр хүртэл гардаг шүү дээ. Нэгэн бием нь нөгөө тал гэдэг тий. Би хэрвээ ганцаархан байсан бол би нэг ажлыг би өөрийнхөө зорилго руу 100% тэмүүлнэ. А би дүлгөөнтэй учирснаас хойш тэр зорилго руу 50-50% тэмүүлж байгаа байхгүй. Тэгэхээр илүү хурдан одоо хүрн тэмээ тэр зорилготой. Тэгэд яг үе ирээдүйд би зорьсон зорилго бол зөндөө байна. Хойло 100-100-аар 200-аар яваад байгаа байхгүй. 200-аар. Тийм. Хайрцаг чирн хамгийн сайн биш штэ. Тэгэхээр юу ч гэсэн энд яг уу Америкт ирсэн зориг гэх юм бол тэгээд дөлгөн угаас мэрэгжил дээшлүүлээ. Тийм одоо ингээд 5 жилийнхаа зориг миний аль ерөнхийд нь базаал. 5 жил дотор ч нэ одоо ерөнхийдөө энд байгаа зоригуд орч штэ. Тэгээ гоё яа. Манай аян гоё ярьдаг байхгүй. Тэгээд камер харсан чинь. Камер их миний утас байх юм байна. За, ерөнхийд бол ойлголоо манай. Хоёрыг зүр ингэж. Манай очроо мань хари сая бүр миний ч өмнө бодож байгаагүй гоё юмыг сая хэллээ. Сая би бас давтаад хэлээ. Хосууд мань те зориг нэг болохоор энэ хосуулт юм шүү гэдэг айгүй гоё үг хэллээ. Тэрнээс биш бид хоёр хос кичээл зориг нь тус тустай яваадах юм бол хизээч та хоёр хос болохгүй, хизээч та хоёр гэр бүл болохгүй шүү гэдэг утгыг бол маш гоё хэллээ. Энэ бол өмнө нь бас бодож байгаагүй зүйл юм биш үү? Та хоёрын зориг нэг болсон цагт л та хоёр өнөөдөр гэр бүл, та хоёр өнөөдөр хос боллоо шүү гэж ойлгоорой тий. Тэгээ нөгөө бас гэр бүлийн салалт ерөөхдөө айгүйх байгаа шүү дээ. Яа манаа үн тэгдэв. За хараа. Ойр очихныхаа ер нь салаад дээ шүү. Тэсээ. Тийм амира. Тэгээ нөгөө төрөө зориг гэсэн штэ бид гурав энд ирсэн одоо зориг байгаа энэ зориг маань одоо ерөөхдөө бол бараг л биелээ дуусах гэж байна. Хамгийн том зориг нь юу байсан бэ гэхээр би сургуульд сурах байсан. Тэгээ би ямшлээсэн одоо өөрийгөө хөгжүүл дэвшүүлээд за тэгээ хоёр дахь нь нэгдүгээр нь бол диплом. За хоёр дахь нь бол хэлэх юм уу? Мама агаа. Энчэнэ одоо бас тийм гоё улсад одоо бүхэл юм нь гоё байгаа ийм гоё газар бас нэг хүүхдтэй гоё одоо Монгол улсад мань ямар хэцүү байгаа лээ тий утаанаас өсөөлөл за тийм үед бас хүүхдтэй нялх дээр нь ч гэсэн ихтэй яг хүүхд гэдэг чинь одоо бурхан шидэж штэ болыг болчихгүй болохоор яг боломж нь алд бол хүүхд маматаа болчих зорилго та байгаа. За гуравдах нь хэлээ. Тэгэл харин да. Яа, ерөөхдөө хоёр том зорилго нь энэ юм. Тэгээд ойрын 5 жилийн төлөвлөгөө гэх юм бол одоо би энэ сураад байгаагийнхаа хэргийг л гаргах бол хамгийн том төлөвлөгөө байна. Тэгээд манай хүн бас Монголд ч өөрийнхөө одоо хувинтэй карьерийг эхлүүлж одоо өөрийнхөө мэрэгчлэрээ ажиллаж өөрийнхөө одоо имийнхөө а би энд бол сурсныхаа одоо нэг ясандаа бол гэр бүлийнхаа хувьд бас их том өртөө болж байгаа юм. Ерөнхийдөө манай сургууль нэлээд төлбөр өндөр. Тэгээд яг энэ өндөр төлбөртэй сургуульд бас намайг тэ түрүүн хэлсэн нөгөө баян айлын үхчиг байлгаад байгаа юм баггүй юу? Тэр бас энэнийхээ хэргийг гаргаж тэ
бас гой уран бүтээл хийх тийм зорилготой. Тэгээ би бас ингэж боддог байхгүй юу? Эхлээд биеэ зас тий. Тэгээ биеэ засны дараа гэрээ зас, гэрээ засны дараа төрөө зас гэдэг. Яг гоо ээж аавын боёнд болохоор би өөрийгөө бол биеэ зассан гэж ер нь боддог юм. А хоёрдоорт одоо энд байгаа нь болохоор ерөнхийдөө гэрээ засж байгаа тий. Яг гоо дөлгөөнөч гэсэн сургуулийн хажуугаар ажил хийх боломжтой. А гэхдээ нэгэнт сурж байгаа сурна гэж зориод ирсэн юм чинь ерөөсөө 100% сурах хэрэгтэй тийм. А тэр үлдсэн асуудал нь бол би ажил хийгээд угсаа болчихж байгаа юм чинь ирүүл байгаа юм чинь тэгээд. Ямар мундаг залуу би өөр очроогоор үнэхээр бахархаж байна тийм. Ста мундаг юм аа. Тийм дөлгөөнө чамд гэж хэлэхэд очроо шиг юм залуу одоо Монголд их ховор шүү тийм. Аа. Нүүр дээр. Яста мундаг байна. Ховор шүү гэж. Маа залуучууд очроогоо сурах юм их байна. Нэгэнт л одоо тий түрүүн ямар гоё хэлбэ нэг л сурыг гэж утсан бол сургах хэрэгтэй. Сурсныхаа дараа одоо тий маа дөлгөөнөө минь эргээгээд маш том хариуцлагыг гэр бүлдээ өөрхөн өшөө дээ тий. Тэгээ харин одоо заслаа гэдэг. Түрээ талтай даа гэж яа. Би нөө манайх уу айгүйх нам уншдаг байхгүй. Тэгээд би өөрөө ингээл жижигч хүн биш уг нь хамгийн их нам унших хүн чинь би баймаар тэтл үгүй манайх уу айгүйх нам уншдаг. Тэгээд яг байнга ингээл яриад байдгүй ч гэсэн байнга ингээд байдгүй нэг яхаараа яг ингээд айгүй тийм уул сууртай юм юм яриад байдаг. Тэг ерөнхийдөө нам унш гэдэг юм уучрыг би бас энэ үнээс ойлгоод байгаа шүү дээ. Одоо бүр подкаст сонс, подкаст сонс. Аа яг тийм. Би ингээд нөгөө подкаст гэдэг юмтай одоо ингээд танилцах гад эхэлж байгаа байхгүй тийм. Манай хүн подкаст сонсоор байгаа. Та хоёрын подкастыг бас ялгаа төвшөө төвшөөгийн сонс. Би одоо очрогийн нүрийг харж байгаа дээр төвшөөгийн подкастэнд очрог нэр өөрчлөв. Болохгүй. Чамтай бас нэг сайхан ярилцмаар санагдчихлаа. Баярлалаа. Тийм. Үл төр хэрэг. Тийм, таны юг сонсдээ шүү. Аа. Угаас ихэд ярих уг нь дуртай. Би ч гэдэг хоёр хүнээ нэг ярина. Машин барьж явдаг болохоор их өөдн бүтэн баг 8-аас 12 цаг машин байна. Тэгээд яг ингээд дуудлагагүй үедээ нэг жоохон номоо эргүүлэн. Тэгээд нөө дуудлагатай үедээ ерөнхийдөө подкаст сонсоод YouTube-аар нэвтрүүлгүүд үзээд яваа. Тэг ингээд YouTube-аар ингээд одоо би жишээ нь ингээд нөгөө нэг одоо ингээд Bart Mart-аар метроор ингээд явхтаа хөгжим сонсоод явж байгаа байхгүй. Тэг манай хүн тэгээд байгаа байхгүй. Харин чи энэ гадаадууд ингээд чихв зүдэг чи хөгжим сонсдог гэж боддог уу? Гинэ. Тийм хөгжим сонсоод над чинь ингээд явчих юм гэж штэ би гэсэн чинь. Үгүй наад бол чинь бүгд подкаст сонсдог байхгүй. Надад орж ирэл шар хүмүүс ингээд гадаад хүмүүс орж ирэл чи юу сонсч вэ? Тэгэл ингээд харахад бүгд подкаст сонсч байдаг. Тэгэд очроод подкастыг хараад өө чи ямар сувг сонсд энэ? Чи яг юуг сонсд энэ? Чиний туфта одоо подкаст чи айл ингэж асуудаг гэдэгэд авах. Тэгээд намайг бүр чи подкаст сонсооч ээ. Европынхан бас муу ялгаагүй. Одоо ингээд метронд явж байгаа. Бүгд подкаст сонсч байгаа. Бүгд юм нөгөө ном уншдаг аппликейшны номуудыг сонсоо явж байгаа. Ээ яг яг тэнд одоо нэг хошин шаг мөгшөг ч юм уу тийм ингээ маркс юм уу үзээд энийгээ явдаг юм баг байхгүй юм бэлээ бүгд ингээ гөлгөлцөн ингээ яг бүгд тэндээ ингээ орж морц зарим нэг юу буудлаас ингээ бүр сандал бандраа буугаад тэгээ явж идэм бэлээ эн чинь юурээсээ бүгд юурээсээ одооний залуучууд одооний юм жижиг том гэн ингээ өөрсдийн хувь хүний хөгжилтөө цагаа зарцуулдаг болцсон байна гэдэг нэгдүгээрт ажиглаж гээд хоёрдугаарт энэ болцоо бүгдд нь одоо ингээд энэ гар утс гэдэг нь сайхан зүйл дээр одоо болцоотой болчихжээ гэдэг юм харагдаад байгаа байхгүй тий. Гэхдээ бас яг ингэж юм уу тий. Ерөөхдөө гадаадад ингээд байхаар бас арай нэг юм одоо би хэрэв Монголд байсан бол би хийжээч подкастын тухай би бол сонсохгүй. Тэгэл би ч гэсэн бас тий. Ерөөхдөө нэг юм юу гэдэг энд ингээд байхаар бас эндхийн хүмүүсээс тий эндхийн соёлоос суралцдаг байх. Очин нөлөөлөд байгаа байхгүй тий. Энэ хүмүүс чинь ингээд нүдэн дээр ингээд хөгчөөд хүмүүс нүдэн дээр ингээд сайн амьдраад ч юм уу ингээд хувь хувь хүн болго ингээд айгүй өөртөө арчаатай өдр байгаа нь нүдэн дээр очроос өөрөө ирэхгүй ингээд яагаад би бас ингэж эдэр чи ингээд дээштэй гэж баг бодоод байгаа юм чи тээ. Гэхдээ манай Монгол сая битэр нөгөө өнгөрсөн 100 очиход яг энэ одоо энэ байгаа энэ орчин энэ юу болов байлээ. Манай залуучууд айгүй их ингээд тооны яг хортой. Тийм байлаа. Тэр нь айгүй гоё санагдсан. Битэр бүр ингээд хөөх байж тээ чинь ингээд одоогийн залуучууд ингэж гоё бие биендээ би
Тэр ингээд нөгөө залуучууд ингээд айгуугаа цагаа барьдаг болсон байна. Бүр ингээд юм сурах гэсэн ирмэлцэл тэр усуудад байна гэдгийг хараад. И 10 цагаас ингээд яг үйл ажиллагаа эхлэхгээд. Тэгээ бид хоёр өөртөө хуучнараа төсөөлөөд. За 10 гэдэг чинь 10 10 20 мээр өдр гэж яг хоцорж ирэх багтаа энэ төргээд. Тэгэл айгүй аажу юм хумаа бэлдээ ингээ байдсан чи 9:30 гэхэд хаалганыхан нүдэн дээр ингээ хаварцсан ингээ бүгд бэлээ залурчод ингээ бүгд бэлээ тэг бид өөртөө ингээ шүү өөртөө гэж сандраад хэлчихэж байгаа байхгүй. Тэгэл яг л 10 цаг гэсэн бол 10 цагтай. Тэг залурчод тийм гоё болцсон байлээ. Харин тийм байлээ. Ямар монд гоё тий. Ямар гоё ч гэж харин тэгээд. За за. Дайрын энтхий үн шиг байсан. За ингээд за нэг асуулт маань дутаа байсан. Тэр маань болохоор юу вэ? Дондор нь асуухгүй л одоо төгсгөлд нь асуухлаа. Тэр юм. Уул нь бол ингэж асуухч ирсэн. Би өвнөөсөө бас өөрчлөлт гаргах юм уу? Эсвэл би өвнөөсөө бас ингэж нөө бороо зөөл хийж байгаа тэргээ хилээг өнөөдөр болох явсан бол тэргээд гэхдээ яг нь олон нийт юм хилж болохоор тийм зүйл байв л бас ингээд хилж болно шүү гэх гэж ирсэн. Тэгсэн чинь жаад ингээд төгсгийнхаа юм уу тийм юм яриад дуусаар зүгөө буруу. Зүгээр шүү дээ. За зүйл явуулчихгүй маргүй юм чинь. Очилт. За тэгвэл энийг шууд алгасаад ингээд чи ерөөсөө яг энэ одоо хугацаанд те хамгийн их талархаж авдаг магадгүй түрүү нь бол би биендээ хилцсэн шүү дээ. Одоо бол аав ээжтэй ч гэдэм юм уу, найс нөхдөд ч гэдэм юм уу те. За магадгүй одоо энэ нэвтрүүлэг чинь ингээд онлайнд хадгалагдах юм чинь нэвтрүүлгийг чинь танаа хүү бас пом болоод үзэн тий. За дахиад төрөх хүүхдүүд үзэн. Тэгэхээр тэр хүүхдүүдтэй зориулаад аав ээж нь яг энэ цаг мөчөж юу гэж хэлэх вэ тий. Тим цагийг одоо тооёр зориулж байна. Ингээ хэлсэн чинь энэ завшааныг ашиглаад гэдэг шиг Уста нэр ээж авдаа л баярлаа гэж хэлээ та нэр ээж авахын буунд л ийм сайхан газар эрдэм ном сураад тийм ийм байга учраас ээж авдаа л баярлаа гэж хэлээ та. За дэлгөөний үү? Яг юм бас ээж авдаа мэдээж баярлаа тий төрүүлж өсгөж хүн болгосонд тэгээд одгоод баярлаа гэж хэлмээрсэн мэдчихлээ. Одгоо гэд манай одоо нөхрийн төрсийг ч гэхгүй юу? Тэг яагаад онцгойлж баярлаа гэж байгаа юм гэхээр ерөнхийдөө бид гурвыг баг юу ч бодоогүй ч яг хөө ерөнхийдөө нэг явах юмсан гэд ингээд бодож байхад одоо миний би чинь зүгээр ажиллаа хийж явж байгаа л ерөөсөө юу ч хөөцөлдөг байж байгаа манай тэр одоо нөхрийн ихч манай тэр ихч маань хөөцөлдөд миний бүх сургуулийг олоод тээ за одоо зүгээр би тедэн цагаас очихоо гэсэн юмд нь ингээд очоод би тэрийн өмнөөс бүх юм ингээд хөөцөлдөж тээ ингээд хийж гисэн. Тэгээд тэр ихчтэй бас их баярлаа. Тэгээд манай гэр бүлийн хувьд тээ айгүй том хөрөнгө оруулалт байсан тэр нь. Маш их зүйл одоо дотоод болон гадаад ингээд бүх юмд яг энд Америкт энд одоо харийн орнд ирж байгаа энэ 2 жилийн болол үнэхээр их өөрчлөлтэй авчирсан. Ерөөхдөө шал өөрөлсөн. Би сая Монголд очиход үртэл намайг одоо таньдаг хүмүүс мань гайхаадсан чи айгүй тийм өөр болчихжээ гэдэг. Одоо гаднаасаач тэрдээ нэг юм байгаа стил нэг тийм юу гэх юм манай энгийн болсон байна гэдэг хүмүүс тиймээ. Би энд нөгөө бүх хүмүүс айгүй энгийн. Тэгээд нөгөө өсгөөтэй гутал ч юм уу тийм ингээл өмнө чинь зүгээр ингээл нэг тавс шиг очихад ингээл үзээд байсан. Тэгээд одоо мэдгүй ягаад чи нэг энд ирснээс хойш бүхэл миний сэтгэхүү яг тийм гоё хүмүүсийг би одоо буруу гэж байгаа юм биш яг миний хувьд тийм өөрчлөлт бол ирсэн энд ирснээрээ тэгээд гэр бүлийн маань хувьд ч гэсэн маш том өөрчлөлт бид хоёрын одоо харилцаанд тийм маш том өөрчлөлт ирсэн тэгээд тэр ихчлээ баярлаа одоо энийг үзчихвэл танд амгаш их баярлалаа. За ингээд нэвтрүүлгээ дуусгах хөө тий. Та хоёртай ярилцсан маш гоё байлаа. Тэгээд бас битэрийн бас ингээд бодож авдаг. Дэлхийн сан гэж боддог үйл явдлыг аюу гоё яриа хэлчихлээ тий. Яста гоё юм уу ярьлаа. Тэгээд бас өмнө нь бас очироог ийм мундаг ийм залуу гэж ерөөсө төсөөлж байгаагүй юм байна. Тэгээд өнөөдөр ингээд ярилцсан чинь үнхээр мундаг залуу байна. Тэгээд бас манай үзэгчид бас үзэж байгаа ахмаа. Дүлгөө мань ийм сайн залуутай суусан байгаа учраас ийм сайхан удаас жаргалтай инээхээс үр аргагүй. Тэгэхээр өнөөдрийн хасан жараас яг л нөгөө хасуудад жорыг өгч чадлаа гэж би бол хөвдө үзчихье. За тэгээд очиролтойгоо дараа нь би төвшөөгийн подкастаараа уулзаад
очиртойгоо сайхан манай төвшөгийн подкаст чи ирчүүдэд зориулсан подкаст шүү дээ. Тэгээс сайхан хоёр ирэх хүн бас нэг сайхан ярилцсанаа гэж бодож байна. Би бас асуултуудаа бэлтнэ. Одоо очиргоо мэдээд авцсан юм чи очиртойгоо нэг сайхан ярилцах асуултуудаа тусгаалan бэлтнэ. Тий. Баярлалаа. Нэр төр ярилцлаа. Тэгээ дараа нь би одоо нэвтрүүлгийн төгсөл хэлий манай дөлгөөнөө одоо очиргоогийн дөлгөөнөөтэй адилхан гэдэг эдгээ одоо үзэгчд цаа хараадаа ер нь адилхан байна уу? Адилхан биш үү? Үгүй хин дөлгөөнөө чи сууж тайлсан шүү дээ. Байсан мэлэж намайг би намайг ороход бол байгаагүй. Тэгээ би нөгөө соёл урлагийн сургууль даах ингээл оронгод хүмүүс ярьдаг байсан байхгүй. Өө ин манай анги дөлгөөнөөтэй адилхан байгаа ч тэгэлгээд дөлгөөнөө гэж юм манай дөлгөөнөөтэй адилхан байгаа ч тэгээ чиний өмнөний охин байсан юм а манай анги дөлгөөнөө гэж хамтай амир. Үгүй сууж тахтлыг юм шиг. Тэг. Тэгээд нэвтрүүлгээ дуусгах уу тий өнөөдрийнхээ. Аа. За тэгээд энэ одоо шинэ жилийн тусгай дугаар учраас бас 2019 он ингээд за ингээд бас 2019 онд над жаргал сайн сайхан бүгдийг хүсэн өрөө тэгээ бүгдээрээ бас эх орондоо те Улаанбаатар хоттой бүгдээрээ бас нэг сайхан уулзалтыг тэгээ тэр үед шоу олон хүүхдтэй олцсон байгаараа гэдгийг бас хүссэн мээр байна. За гэдэг. За байна. Ирээд фантастик. Я бача. Хайла. Яс яг хүүс ямар удаан юм. Тэгээ. Бүгдээр нь бас энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүстээ бүгдээр нь шинэ оны мэнд. Тэгээ та хоёрт бас шинэ оны мэнд хүргэе. Тэгээ дараа жил бас та хоёр маань бас 3 4лээ авцгаа. Тэгээ тий олоолаа авцгаа. Хэдүүлээс олоолаа авцгаа гоё. Байгаашаа гэж гоё өрөө байгаашаа гэж баг. Байгаашаа гэсэн чинь нэг бүтшгүй юм ярьж байгаа юм шиг. Аа төлгөө намын би давхар штэ. Адаа дүрэн сайтай. Оо тийм үү? Дүрэн сайтай. Оо ямар гоол тиймээ. За баярлалаа. Тэгвэл шинэ жилдээ бас сайхан тэмдэглэрээ та гурван маань. Баярлалаа. Тэгэд гинэ. Тэгэд гээд шүү. Гур ингэ амь яваа. За за ингэ нэвтрүүлгээ дуусгая. Орсон баярлалаа. За тэгээ олон сайхан үзэгчтэй хамт баярлалаа. Биелүүллээ. Тэгэд бүгдээрээ удахгүй эх орондоо уулзцгаая гэдэг сайхан үгээр өнөөдрийнхөө осын жорыг дуусгая. За баяртай. За баяртай. За баяртай.